ганц зүйл тодруулъя. Ерөнхийдөө бол сахилга хариуцлага тооцоохтой холбоотой асуудал дээр би бол санал нэг байдаг л да. Ер нь хариуцлага одоо тооцох ёстой гэж. Гэхдээ энэ удаагийн хариуцлага тооцож байгаа асуудал нь бас эзэн олсон уу юу гэдэгтээ би болж эргэлзээтэй байна. Энэ одоо засгийн газарт одоо байгаа ганц одоо эрх ашиг сонирхлын одоо зөрчилгүй одоо гишүүн би бол гэж боддог. Энэ засгийн газарт ажиллаж байгаа аймгийн засаг даргаас ахгуулаад улсын хурлын гишүүнээр ажиллаж байсан төрийн одоо ажлын асрыг одоо дадлага туршлагатай ганц одоо төрийн одоо галтгоон шанагдсан хүн гэж би бол гэж боддог. За 3 дугаарт энэ засгийн газарт ажиллаж байгаа эрдэмтэн одоо доктор цөөхөн хүнийх нэг гэж. Ийм одоо бас энэ засгийн газарт ажиллаж байгаас өндөр одоо шалгуур хангасан цөөхөн хүний нэг дээр нь одоо хариуцлага одоо тооцох асуудал орж иж байгаа би жоохон гайхаж байна. Зүгээр яг баягаа олсон уу юу гэдэгт би жоохон эргэлзэж байгаа маань. Хэдхэн хоногийн бид нар боловсруулалтын дэд сайд Отгон Баярыгаан Америкт ичсэн сайдаар томлыг 100% дэмжих ёстой. Отгон Баяр маань Америкт ичсэн болох ёстой гэж манай бүлгийнхэн дэмжээ 100% энэ заагнаас дэмжээл явуулсан. Гэтэл нэг дэд сайдыг нь болохоор ингээд дэвшүүлээд ичсэн сайдаар явуулж яадаг. Сайдыг нь одоо тэгээд 7 хоногийн дараа хариуцлага тооцохоор оруулж ирж байгаа асуудал энэ одоо бас ёс зүй зарчимд одоо нийцэж байгаа мó юу. Шагнал хариуцлага хоёр маань одоо ингээд зөрчилдөд одоо байх юм уу гэж ийм нэг асуудал байгаа мөн сайд нэг дэх асуудал. Хоёр дахь асуудал нь би Батцуур сайдыгаа бас хүний өмнөөс цэрэгт мордчих гэж байгаа юм биш үстэй гэж бодоод байгаа юм. Энэ таны танилцуулгын дүгнэлтэн дотор бол бас тийм ёс зүйн ямар одоо ностой алдаа гаргасан юм бэ? Ямар одоо хуулийг одоо зөрчсөн үний улмаас энэ одоо сайдыг огцуул санд оруулж ирж байгаа юм бэ гэдг нь тодорхой харагдахгүй юм. Тэгээ 29 дугаар сургуульд их сайн цуглаан зохион байгуулсан гэдэг юм. 29 дугаар сургууль чинь бол шууд одоо Батцуур сайдын их асуудлын асуудал биш. Боловсролын одоо газрын даргын одоо харьяанд одоо байдаг одоо асуудал. Тэгээд тэр боловсролын нийслэлийн боловсролын одоо удирдлагуудаа хариуцлага тооцохгүй эхлээд тэгээ сайтанд одоо тооцож байгаа нь хэрэг доно шүү дээ. Энэ одоо танилцуулга дүнлэлтэн дотор яамныхаа өдөр тутмын үйл ажиллагааг нэгдмэл удирдлага хангаж чадаагүй гэдээ байгаа юм. Хуулиараа яамны өдөр тутмын яамныг өдөр тутмын нэгдмэл одоо удирдлага хангах үүрэг нь бол хуулиар төрийн нэрмжийн дарагт байдаг л дээ. Тэгэхээр ингээд хуулиар одоо өөр одоо хүмүүсийн одоо хүлээх ёстой хариуцлагыг алдсан гэдэг ингээд энэ сайт дээр үндэслэл болгоод одоо оруулаад ирж байгаа хэр одоо оновчтой юм бэ гэж. Тэгэхээр энэ одоо үндэслүүд нь одоо бас хууль тогтоомжид нийцэж байгаа мүү юу гэсэн ийм хоёр одоо зүйлийг бас хэлье. Гурав дахь асуудал нь ер нь цаашдаа салбарын хэмжээнд нь одоо тэгээд зөвхөн сайдд нь арга хэмжээ хариуцлага тооцох биш. Тэр сайдтайгаа одоо гар нийж ажиллаж чаддаггүй. Хуулиар хүлээс яамны өдөртний үйл ажиллагааг удирдан зохион байгуулалт үүргийг үүсгэж чаддаггүй. Төрийн нэрмжийн дарга яамныхаа удирдлагуудтай ажиллаж чадахгүй гэдэг одоо байдаг тэр газрын дарга нартнаас шатраасан одоо хариуцлага тооцох юм байгаа үстэй гэсэн юм гурван асуулт. За Жинзэрэг гишүүн үг хэлчих шиг байна тий. Тэр нэг зүйл асуусан тэнд мөнгө код сайд хариулах уу? За мөнгө код сайд хариулж. За Батцуур сайд бол докторийн зэрэгтэй манай засгийн газарт байгаа доктор зэрэгтэй сайдын нэг бол мөн. За Монгол улсын засгийн газрын тухай хуулийн 24 дугаар зүйлийн 1 дэх хэсэгт засгийн газрын гишүүн эрхэлсэн асуудлын хүрээнд төрийн бодлого боловсруулж хууль тогтоомж ерөнхийлөгчийн зарлиг засгийн газрын шийдвэрийг биелүүлэх ажлыг засгийн газрын өмнөөс эрхлэн гүйцэтгэж зохих хүрээ салбарын хөгжил ажил хэргийн байдал үр дүнг ерөнхий сайд улмаар улсын их хурлын өмнө дангаар хүлээнэ. Харин засгийн газрын үйл ажиллагааны талаар хамтын хариуцлага тус тус хүлээнэ гэсэн ийм хуулийн заалттай хүлээгдсэн үүрэгтэй энэ үүргийнхээ хүрээнд тухайн одоо яам тухайн салбараа удирдах за энэ одоо засгийн газрын өгсөн үүрэг даалгавар шийдвэрийг биелүүлэх салбарын хөгжил ажил хэргийн байдлыг сайжруулах энэ тал дээр бол одоо хангалтгүй ажилласан гэдэг үндслээр бол ерөнхий сайд энэ саналыг оруулж ирж байгаамаа. За энэтэй холбоотой олон мянган одоо төгсөгчд түүний эцэг эхчүүдийн одоо бухимдал одоо бас газар авсан Монгол улсад анх удаага одоо элсэлтийн шалгалтыг дахин авч байгаа нь бол энэ салбарын нэр хүндэд цаашлаа засгийн газрын үйл ажиллагаанд ч гэсэн одоо сөргөөр нөлөөлөх ийм үйлдэл болж байгаа. Эцэг эх ялангуяа төгсөх ангийн сурагчдын дунд бухимдал өгч багш сургууль салбарт итгэх ийм итгэл алдарч байна гэж ерөнхий сайд үзсэн. За зөвхөн одоо ганцхан сайдад хариуцлага тооцоод явчих юм биш үстэй гэж. За дэд сайдын хувьд бол энэ асуудлыг хөндөж тавьж ерөнхий сайдын асуудлыг өргөн барихаас өмнө бол дэд сайдын асуудал элчин сайд болох асуудал шийдэгдсэн. За ер нь бол төрийн өндөр албан тушаалтан байж байгаад төрийн тусгай албан тушаалтан болсон. За зэрэг дэвийн хувьд бол
зэрэглэл буурч байгаа гэж бас ингэж ойлгож болно. За бусад одоо сайттайгаа хамтран ажиллаж чадахгүй байгаа энэ хүмүүсийг яах вэ гэж байна. Энэ ганцхан одоо сайттай хариуцлага яриад зогсохгүй. Энэ салбарын одоо тэр шалгалттай, эзлэлийн шалгалттай холбоотой, ажил хэрэгтэй, үйл ажиллагаатай холбоотой хүмүүстээр төрөний таны одоо нэрлэж байгаа хүмүүстээр бол одоо бас шат шатанд нь одоо доошоо ингээд хариуцлагын асуудал бас яригдана гэдгийг хэлье. Улаан гишүүн.